Тэгэхээр өдөр таны амралтын өдрүүдэд зориулсан технологийн хөтөлбөр эхэлж байна. Тэгэхээр хүмүүс ямар үйл явдал, ямар сэдвийн тухай хамгийн их хайсныг Google компани жил бүр нэгтгэн танилцуулдаг. За нэг үгээр энэ бол 2017 оны олон улсын гол үйл явдлуудын тойм гэж хэлж болох юм аа. Хамтдаа 2017 оныг иргэн харцгаая. Хохирогчдын аргаар найз нөхдөд туслахын тулд чадах бүхнээ хийх болно. Вегасчууд бид хүчтэй. Юу ч болж байсан бид тэмцээр байна. Дэлхийг дөргиоход бэлэн үү? Дэлхийг дөргиоход бэлэн үү? Тийм ээ. Бусдыг хайрлах хайрал биднийг нэгтгэнэ. Франц мандтугай. Миний сэтгэл маш их хөдөлж байна. Надтай нэгдхийг та бүхнээс хүсэж байна. Шууд л хэлье. Би ч бас. Би ч бас. Би ч бас. Би ч бас. Залуусаа эвлэрэлтэй. Бид супер хүчтэй учраас бусдаас өөр. Яв. Дэлхийг эзэл. Бид байхгүй бол дэлхийн ертөнц ийм үзэсгэлэнтэй байхгүй. ...2017 он дотоодын технологийн салбарт ээлтэй жил байлаа гэж салбарын дүгнж байна. За Монгол улс анх удаага хиймэл дагуултай болж дэлхийн тойрог замд орсон бол хөрөнгөний зах зээлд технологийн салбараас анх удаа iTools компани IPO хийж 1.3 тэрбум төгрөгийг босгоод байгаамаа. Харин эх онд олон улсад ухаалаг гар утасны зах зээл 490.9 тэрбум $, төрнө гэж IDC байгууллага танилцууллаа. Хөгжиж буй орнууд тэр тусмаа энэтхэгийн ухаалаг утасны зах зээл 2018 оны өрсөлдөөний гол төв байх болно гэж үйлдвэрлэгчид тооцоолж байна. Түүнчлэн 2018 онд технологийн салбарын гол тренд хиймэл оюун ухаан буюу AI технологи байна гэдэг нь тодорхой боллоо. Bloomberg-ийн тооцоололоор хиймэл оюун ухаан 2020 он гэхэд аж үйлдвэр банкны салбарт 1.8 сая ажлын байрыг орлох бол шинээр 2.3 сая ажлын байр нэмэхээр байна. Амралтын тусгай хөтөлбөртэй хамт байгаа танд маш баярлалаа. Тэгэхээр студиуд IT Zone компани дэд захирал Ц сүрэн хүрэлцэн ирээд байна. Танд энэ өдрийн мэдээг хүргэе. Тэгэхээр ярилцлага хоёулаа дотоодын компаниудын мэдээллийн аюулгүй байдалтай холбоотой сэдвээр эхлэе гэж бодлоо. Тэгэхээр энэ онд дотоодын бизнесүүдийн хувьд бас мэдээллийн аюулгүй байдал дээр чухам ямархуу сорилтууд ер нь тулгарв. За энэ өдрийн мэдээг хүргэе. Тэгэхээр Монголын дотоодын зах зээл дээр компаниудын хувьд бол мэдээллийн аюулгүй байдал дээр 17 он бол бас амаргүй жил байна да. Тэр нь бол яг хөө мэдээллийн аюулгүй байдлын чиглэлээр бол мэдээж тэргүүн зэрэгт манай банк санхүүгийн салбарынхан бол явж байгаа. Өргөжлүүдээр хөрөнгө оруулалтуудад нэлээд сайн хийсэн. За хувийн компаниудын хувьд бол ганц Монголын гэхгүй ер нь дэлхийд даяараа нэлээд хамтлаг ийм төрөл бүрийн хэлбэрээр нэмэгдсэн ийм жилүүд байл одоо үргэлжилж байна. За 17 он гэхэд 4-5 сард ер нь хавар бол нэлээд их ransomware гэдэг дэлхийд даяар гарсан том хандлага бол Монголд ч гэсэн явагдсан. Ransomware-тэй холбоотой нэлээдгүй компаниуд бас өөрсдийнхөө мэдээлэл аюулгүй байдал дээр бол асуудал үүссэн. Яг нь зарим компаниуд ихэнх компаниудын талаар мэдээлэлгүй байх. Гэхдээ компаниудын мэдээллийн систем рүү нэвтэрсэн тэрнээс болоод мэдээлэл алдсан ч гэдэг юм уу ийм байдал бол нэлээд байгаа. Ер нь бас нэг асуудалтай зүйл юу гэхээр мэдээллийн аюулгүй байдлын чиглэл нэг гол хүндрэлтэй зүйл нь
тухайн компани өөрийнхөө одоо мэдээллийн аюулгүй байдал дээр ямар хандлагад өртснөө мэдэх боломж нь их шууд утгаараа заримдаа бол жоохон тийм амар байдгүй. Тодорхой хугацааны дараа магадгүй хагас жилийн дараа ч юм уу жилийн дараа өөртөө хандлагад өртсөн мэдээлэл нь алдагдсан байна гэдгийг мэдэх ийм тохиолдлууд маш түгээмэл. Тэгэхээр бизнесүүдийн хувьд бол мэдээж ингээд үйл ажиллагааны автоматчаад бүх юм бүртгэлжээд ирэхээр мэдээж мэдээллийн одоо хадгалах дата менежментийн асуудал хөндөгдөж ирдэг шүү дээ. Тэгэхээр мэдээлэл хамгаалах тал дээр одоо иж бүрэн шийдлийг авлаа гэхэд бол эхлэх хөрөнгө оруулалт нэлээд өндөр байдаг. Тэгээд нэг л одоо шийдэл авцсан бол боллоо гэдэг юм хандлага бас байдаг гэж бас салбарын хэлж байсан. Тэгэхээр энэ дээр бас яг гол шийдлүүд нь юу байж болох юм бол? Тэгээ ер нь бол яг манай нөгөө бизнесийн шийдвэр гаргаж байгаа хүмүүс маань бас зарим нэг тал дээр арай уян хатан байхгүй болохгүй байна. Ягаад тэгэхээр мэдээллийн аюулгүй байдал гэдэг нь яг мэдээллийн технологитойгоо зэрэгцээд өөрөө атар урттай хөгжиж байна. Маш олон орнууд төрийн хэмжээнд хүртэл одоо ийм хакерийн бүлгүүд байгуулагдсан байна шүү дээ. Хятадд өөрсдийн том хакерийн бүлэг байна, Хойд Солонгост байна, Оросд байна, Америкт байна гэдэг юм уу. За мөн одоо хувийн өөрсдийн хакерийн бүлгүүд байж байна. Тэгэхээр энэ яг технологитойгоо зэрэгцээд энэ эрсдлүүд нь өөрөө их хурдтай хөгжиж байгаа учраас өнөөдөр одоо юу гэдэг нь хөрөнгө оруулалт хийгээд мэдээллийн аюулгүй байдлаа тодорхой хэмжээний дэд үтцийг байгуулад аюулгүй байдлаа шууд хангалтнаа гэсэн ойлголт бол маш өрөөсгөл. Тэгэхээр энийг бол байнга тогтмол үргэлжийн одоо хийхээс өөр аргагүй. Хоёрдугаарт нь бол заавал веб план гэдэг те би төлөвлөгөөтэй байх хэрэгтэй. 2 дахь 3 дахь төлөвлөгөөтэй. Хамгаалахаас гадна одоо сүүлийн үед бол хамгаалахаас илүүтэйгээр одоо довтлог мэдэх тэгээд эргүүлээ тэрэнд нь хариу үйлдэл үзүүлэх тэр технологиудыг бас их сонирхдаг болсон. Өөрөөр хэлбэл хамгаалаад 100% өөрийгөө хамгаалж чадахгүй нэ гэдэг бол хүлээн зөвшөөрч байгаа ихэнх бизнесийн байгууллагууд. Тэгэхээр нэгэнт 100% хамгаалж чадахгүй учраас би хамгаалтанд тодорхой хэмжээнд өөрийгөө технологи ашиглаад хамгаална. Хэрвээ би хадгалаад өртөх юм бол яах вэ гэдэг дараагийн төлөвлөгөөнүүдэд технологиудаа бодсон байх хэрэгтэй. Энэ дээрээ бас хөрөнгө оруулалтуудаа хийж байгаа. Тэгэхээр дотоодод бол компаниудын хувьд бол мэдээллийн аюулгүй байдалтай холбоотой үйл явц бол асар хурдтай өрнөж байна. Тэгэхээр бид ярилцлагаа удахгүй үргэлжлүүлнэ. 2017 онд технологийн салбарт болсон онцлог үйл явдлуудын дэлгэрэнгүй бас энэ хэсэгт ярилцах гэж байна. За энэ онд бас технологийн салбартай холбож авч үзэх юм бол ямар үйл явдлуудыг онцлохоор байна? 2017 онд технологийн салбарт гарсан онцлог үйл явдлуудыг дурдах юм бол Монгол Sat Network компани бол сансрын хиймэл дагуулаар дамжуулах тоон телевизийн үйлчилгээг нээсэн байгаа. За олон улсын хиймэл дагуулын ABS компанитай хамтарч ABS2A болон Монгол Sat 1 хиймэл дагуулыг бол Монгол улсын хэмээн тамгалан тунхаглаж за хиймэл дагуулын олон сувгийн тоон телевизийн үйлчилгээ харилцаа холбооны болон өндөр хурдны өргөн зураасын үйлчилгээнд ашиглах боломжийг бол нээж өгсөн байгаа. За мөн Монголын анхны хиймэл дагуул болох Мазайланд 7 дугаар сарын 7-ны өдөр бол дэлхийн тойрог замд орж мэдээлэл дамжуулж эхэлсэн. За тус хиймэл дагуул нь 400 км-ийн өндрөөс өндөр нэг туршилттай камерыг ашиглан 100 м-ийн наривчлалтайгаар бол дэлхийн болон эх орныхоо зургийг сансраас хэсэгчлэн авах бүрэн чадaltaй болсон юм а. Тэгвэл энэ онд бас технологийн салбарын компаниудаас хөрөнгөний зах зээлд IPO хийсэн iTools компани нэлээд их анхаарал татлаа. За энэ яг ямар ач холбогдолтой IPO болов уу? Тэгэлгүй яг тэгэхээр Монголын хөрөнгөний зах зээлд бол технологийн салбараас анхдагч нь болж чадсан iTools компани бол өнгөрсөн 11-р сарын 1-ний өдөр бол IPO хийсэн байгаа. За iTools компани хувьцааныхаа 38.9%-ийг нь бол санал болгож нийтдээ 1.3 тэрбум төгрөгийг бол олон нийтээс бол татан төлрөөсөн байгаа. За анх хөрөнгөний зах зээлд хувьцааныхаа ширхэг бүрийн нэрлсэн үнэ 100 төгрөгөөр байсан бол одоогийн байдлаар бол 200 орчим төгрөгт хүрснээр 2 дахин өссөн байгаа. За мөн Монголын технологийн салбарт бол анх удаага зах зээлийн үнэлгээ нь 30 сая $30 давсан компани гарч ирсэн. За хиймэл оюун ухаанд суурилсан санхүүгийн үйлчилгээ явуулдаг And Global компанийн Lens CGM аппликейшн бол Японы хөрөнгө оруулагчдаас хөрөнгө босгож чадсанараа ийхүү амжилттай гарааны бизнес болж чадаж байгаа. За тус компани бол одоогоор Монголоос гадна Филиппин, Япон, Малайз зэрэг орнуудад бол үйл ажиллагаагаа тэлээд байгаа бол эх оноос Индонез улсад бол үйлчилгээгээ үзүүлж эхэлнэ гэж мэдэгдээд байгаа. Баярлалаа Гүнзэлаа. Тэгэхээр технологийн тусгай хөтөлбөрт IT Zone компани дэв захирал Цэс сүрэн оролцож байгаа. Хөтөлбөр хэсэг хугацааны дараа ярилцлагаар үргэлжлэх болно.
Технологийн тусгай хөтөлбөртэй хамт байгаа танд баярлалаа. Бид IT Zone компани дэд захирал CS өрөнтэй ярилцаж байна. За компаниудын мэдээллийн аюулгүй байдлын асуудлаар үргэлжлүүлэн ярилцах гэж байна. Тэгэхээр энэ дундаас бас төрийн байгууллагуудыг авч үзэх хэрэгтэй гэж бодож байна л да. Төрийн байгууллагуудын хувьд бол за иргэдийн бүртгэгч гэдэг юм уу маш их мэдээлэл бол бас мэдээллийг бас хариуцаж ажилдаг шүү дээ. Тэгэхээр манай улсын төрийн байгууллагуудын хувьд бас мэдээллийн аюулгүй байдал, за мэдээллийн дата менежмент тал дээр бас асуудлууд, сорилтууд юу байгаа вэ? Яг төрийн байгууллагуудын хувьд бол өнгөрсөн хэдэн жил чамгүй хэмжээний хөрөнгө оруулалтууд хийгдээд маш олон төрийн байгууллагууд өөрийн дотоодын болон иргэдтэй харилцдаг системүүдийг бий болгочихсон томоохон хэмжээний өвдлийн сангууд үүсчихсэн ингээ явж байгаа. Энэ үүднээс жишээ нь одоо сүүлийн хэдэн жил бид нар түүс машин гэдэг хүмүүстэй түүс машинаас шууд төрийн үйлдэл авдаг ийм болчихсон явж байна. Тэгэхээр энэ хэлбэр маань цаашдаа өргөжөөд явах юм. Энэ жил гэхэд би бас үндэсний дата төвийн захиралтай уулзж хагаад хураг гэдэг том системийг хийсэн. Төрийн нэгдсэн мэдээллийн системийг одоо бүрдүүлээд энэ цангаасаа эргээд одоо бүх төрлийн үйлчлэгийг илүү хэлбэр болгох талаар ажиллаж байгаа юм байна. За яг хөө төрийн хувьд бол мэдээллийн аюулгүй байдал дээр бол мэдээж хөрөнгө оруулалтууд болон ажлууд хийгдэж явж байгаа. Кибер аюулгүй байдал гэдэг чинь юм уу төрийн тусгай одоо агентлаг газрууд энийг хариуцаад явдаг. Зүгээр миний хувьд зүгээр яг манай компани хувьд төртөө нэлээд олон төслүүдээр бас тодорхой хэмжээнд ажиллаж ирсний хувьд анзаарч байхад төр дээр хамгийн гарч байгаа тулгымцсан 2-3 асуудал байдаг. Нэгдүгээрт нь төр маань бол яг нэг удаагийн хөрөнгө оруулалтуудыг гайгүй хийдэг ч гэсэн тухайн системийг цааш нь өргөжлүүлээд авч явах байнгын хөрөнгө оруулалт дээр бол маш тутамг. Энэ нь эргүүлээд ялангуяа мэдээллийн аюулгүй байдал дээр том эрсдэл үүсгэдэг. Ягаад тэгэхээр мэдээллийн аюулгүй байдал гэдэг нь нэг удаагийн хөрөнгө оруулалтаас гадна байнгын жил болгон шинжилэл хийгдэж явах ёстой. Тэр шинжилэлүүд маань хийгдэхгүй байна гэдэг чинь өөрөө аюулгүй байдал нь бол хангалттай байж чадхад эрсдэл үүсэж байна гэсэн үг. Хоёр дахь том асуудал гэвэл лицензжуулалт одоо хууль ёсны програм хангамжийн ахидлалт бол бас Монголын төрийн хувьд бол хангалттай байж чадахгүй. Айгуу сул байгаа. Энэ нь эргүүлээд бас мэдээллийн аюулгүй байдал дээр маш том эрсдлийг үүсгэж байгаа. Энэ нь хамгийн том эрсдэл нь юу гэхээр нэгэнт оруулсан хөрөнгө оруулалт атар хэмжээний хөрөнгө зарж үүссэн мэдээлэлээ устгах гэдэг юм уу алдагдах юм аюулгүй том эрсдлүүд байна л да. Энэ дэр бас газар зүйн байршлын хувьд асуудал байдаг шүү дээ бас. За Улаанбаатар хотоос одоо дарханд бол мэдээж Mobicom, за IT Zone компани одоо жишээ нь модуляр дата төвөө барих гэж байгаа. Mobicom бол дата центр бол байгуулсан. Бусд нь бол одоо бүхэл датанууд Улаанбаатар төвлөрөд байгаа учраас эрсдэл бас нэг газараа ингэж датагаа төвлөрүүлэх нь эрсдэлтэй маа гэдгийг бас зарим салбарын хэлж байгаа шүү дээ. Энэ дээр бас юун дээр нь анхаарах хэрэгтэй юм. Энэ бол ерөөсөө л цогцоор нь том хэмжээнд нь авч үзэх хэрэгтэй. Тухайн зөвхөн байгууллагын мэдээллийн аюулгүй байдал биш те. Эргээд энэ чинь Монгол улсын иргэдийн гэдэг ч юм уу ганц төрийн ч биш ер нь банкуд дээр ч гэсэн те. Улаанбаатар төвлөрж байгаа маань бол маш том эрсдэл байгаа л да. Ер нь бол бидний бизнесийн үйл ажиллагаа зөвхөн өнөөдөр гэдэг өнцгөөс нь харж болохгүй. Ирээдүйн 5-10 жилээр нь харж болно. Тэгэхээр ямар ч том байгалийн гамшигт гэдэг юм уу өөр ямар ч эрсдэл үүсэх боломж нь бий. Тэгэхээр энэ эрсдлээ хаахын үүднээс бол заавал Улаанбаатараас тусад нь одоо тодорхой зайд бол энэ нэмэлт одоо сангуудыг бий болгох нь аюул чухал. Баярлалаа. Тэгэхээр дотоодын компаниудад тулгарч байгаа мэдээллийн аюулгүй байдалтай холбоотой эрсдлүүд за мөн бос нөгөө талаар боломжуудын талаар дэлгэрэнгүй ярилцсанд маш их баярлалаа. Бид IT Zone компани дэд захирал CS өрөнтэй ярилцлаа. Үргэлжлүүлээд 2017 он технологийн компаниуд донд олж болсон онцлог хилцлүүдийг төгөлдөр танилцуулна. Ухаалаг утсаар дүүгжим олоход тусалдаг Лондон төвтэй Shazam аппликейшнийг Apple компани $400 сая $400 худалдан авахар болсноо мэдгэлээ. За iPod, iPhone зэрэг төхөөрөмжөөр хөгжмийн ертөнцид хувьсгал хийсэн Apple компани Shazam-ыг Apple Music үйлчилгээнд төгс тохирно гэж бол үзсэн байгаа. За Shazam аппликейшнийг бол 190 орны 1 тэрбум гаруй хүн бол ашиглаж байна. За Apple компанитай нэгдснээр Siri системтэй шууд холбогдсон Apple Music-ийн дууны илэрц маш хэлбэр аргаар богино хугацаанд хэрэглэгчдэд хүрэх боломж бол бий болох юм а. Зарим удаан үргэлжилсэн хилцлийн дунд Америк нэгдсэн улсын өрн холбооны Verizon компани Yahoo-гийн үндсэн бизнесийг $4.5 тэрбум $400 худалдан авлаа. Зар сурталчилгаа, контент хайлт, цахим шуудан, за интернет бизнес болон зарим үйл хөдлөх хөрөнгүүдийг нь өөрийн болгосноор Verizon за өөрийн онлайн орчин дах байр сууриа бол улам баталгаажуулсан хэрэг боллоо гэж ажиглагчид харж байна. За нэг үе интернетийн орчныг эзэгнэж байсан Yahoo бол 2000 онд 125 тэрбумаар үнэлэгдэж байсан. Зарим 2009 онд Microsoft-аас 45 тэрбумын $1 бол худалдан авалтын санал хүлээж авсан удаатай байгаа.
Зарим iPhone болон Apple TV set-top box чипийг нь ашигладаг Broadcom компани чип үйлдвэрлэлд тэргүүлэгч Qualcomm-ийн 100 тэрбум $аар худалдан авах саналтай байгаа юм. За Qualcomm-ыг бол өөртөө нэгтгэснээр Broadcom компани дэлхийн чип үйлдвэрлэгч 3 дахь томоохон компани болохоор байгаа. Улмаар жилд 1 тэрбум гаруй ухаалаг гар утасны чип борлуулж эхэлнэ. За стратегийн хувьд бол хоёр компани нэгдснээр Broadcom-ийн орлого 30 тэрбум $аар өсөх төлөвтэй байгаа юм а. Баярлалаа төгөлдрөө. Тэгэхээр Mashable захин хуудас 2017 оны шилдэг технологиудыг нэрлсэн ямар бүтээгдэхүүнүүд үүнд багтсныг хөтөлбөрийн дараагийн хэсэгт хүргэнэ. Мөн технологийн шинэ чиг хандлагын талаар хүлээн авч үзэх боломжтой. Тэгэхээр энэ онд ухаалаг гар утасны зах зээлд томоохон тесрэлтүүд гарсан бол зөөврийн компьютерийн зах зээлд эргэн сэргсэн жил байсан гэж шинжээчид онцолж байна. За Mashable захин хуудас 2017 оны шилдэг ухаалаг бүтээгдэхүүнээр юу шалгаруулсныг танилцуулж байна. Тэгвэл Apple компани жил бүрийн 12 дугаар сард өөрсдийн App Store сангаас хэрэглэгчдийн татсан шилдэг аппликейшнуудыг нэрлэдэг. За 2017 оны шилдэг аппликейшнаар хэрэглэгчдийг тайвшруулах, бясалгал хийхэд туслах Com аппликейшн тодорсон байна. За энэ байгалийн дуу чимээ, ил гал далайн эргийн үзэсгэлэнт зураг зэрэг дуу чимээ дүрсийг харуулснараа хэрэглэгчдийн стрессийг тайлах зорилттой юм а. Мөн App Store-оос 2017 онд хамгийн их татагдсан 20 аппликейшнийг зарласан байгаа. За үүний нэгдүгээрт Bitmoji аппликейшн орсон байна. За үүний тусламжтайгаар Snapchat-д өөрийгөө эможи болгон оруулах боломжтой. За өөрийн царай, биеийн онцлог зэргийг эвлүүлэн захин хувилбараа бүтээнэ гэсэн үг юм а. Өнгөрсөн онд Snap компани Bitmoji-г худалдаа аваад байсан. За 2016 оны хамгийн их таталтай байсан Snapchat 2017 онд 2 дугаар байранд жагссан байна. Тэгэхээр үргэлжлүүлээ технологийн салбарын онцлог компаниудын мэдээллийг цацралт хүргэх гэж байна. За тэгэхээр энэ онд ямар компаниуд, технологийн компаниуд дундаас ямар компаниуд хамгийн их дуйлан тарив? Тэгэхээр iPhone гар утас зах зээлд нэвтрээд 10 жил өнгөрсөн байна. За Apple бол зарим хуучин загварын iPhone утасны үйл ажиллагааг санаатаагаар удаашруулдаг гэдгээ хүлээн зөвшөөрсөн байгаа юм а. Тэд энэхүү шийдвэрээ хэрэглэгчтэй хамгаалах үүднээс гаргасан гэж тайлбарласан бөгөөд за үүнээс өмнө батарей муудсны улмаас утас гинэт унтрах, за мөн систем гацах зэрэг хүндрэл гардаг байсан талаар мэдээлсэн юм. Хэрэглэгчид системээ шинжилсэний дараагаар утасных нь үйл ажиллагаа удаашрж байгаа талаар гомдол тасрахгүй гардаг байсан. За тэгвэл Apple энэхүү асуудлыг батарейгаа сольж сайжруулснаар шийдэж болно хэмээн зөвлөж байгаа юм байна. Uber-ыг Европын шүүхээс дижитал үйлчилгээ биш тээврийн компани гэж үзсэн шийдвэрийг танилцуулсан байна. За үүгээр тус компани Европын орнуудад илүү хатуу хууль дүрм баримталж таксины үйлчилгээний операторын эрх авах шаардлагатай болж байгаа юм а. Энэ шийдвэрийн эсрэг компани давж
боломжгүй. За Uber компанийн хувьд бол энэ шийдвэрийн эсрэг байр суурьтай байгаа юм а. Аппликейшнд суурилсан үйлчилгээний бизнес эрхэлдэг тус компани Европт захим худалдааны компаниудад үйлчилдэг эрх зүйн зохицуулалтаараа явах ёстой гэдгээ онцолж байгаа юм. Ташрамд сонирхуулахад Японы SoftBank компани 57 сая үйлчлүүлэгчтэй Uber компанийг 48 тэрбум $, худалдан авах санал гаргаад байгаа юм а. Их Британийн цахим аюулгүй байдлын агентлаг улсынхаа засгийн газрын алба хэлцүүдэд Касперский вирусын програм ашиглахгүй байхыг анхааруулсан байна. Оросын холбооны улс цахим орчныг ашиглан Британийн үндэсний ашиг сонирхолд эрсдэл учруулахыг зорж байна гэж Их Британийн цахим аюулгүй байдлын агентлаг баасан гарагт бичсэн загталтаа дурдсан байгаа юм. За харин Оросын холбооны улсын вирусын програм үндэсний ашиг сонирхолд асуудал үүсгэж магадгүй учраас засгийн газар дотоод системдээ тус програмыг ашиглахгүй байсан дээр гэж тус агентлаг мэдгдсэн байна. Угаараа Касперскигийн вирусын эсрэг программыг ашиглахгүй байхыг олон нийтэд хандан уриалаагүй гэдгээ тус агентлаг тайлбарласан байна. Баярлалаа цацаа. Тэгэхээр олон улсад ухаалаг гар утасны зах зээл 2017 онд өмнөх оноос 10% өсөж $458.2 тэрбум $, хүрнэ гэсэн тооцооллыг IDC байгууллага танилцууллаа. Мөн энэ өсөлт 2018 онд үргэлжилж $490.9 тэрбум $-т хүрнэ гэж тооцоолсон байгаа юм. Мөн ухаалаг гар утас үйлдвэрлэгчдийн нийлүүлэлт эх онд бол 4.5% өснө гэж таамаглаж байна. 2018 онд ухаалаг гар утасны зах зээл өсөхөд хөгжиж буй орнуудын эдийн засгийн өсөлт болон Apple, Google зэрэг үйлдвэрлэгчдийн зах зээлд шинээр гаргасан бүтээгдэхүүнүүд гол нь нөлөөлнө. Мөн хямд үнэтэй ухаалаг утасны нийлүүлэлт томхон хөшүүрэг болно гэж Сингапур төвтэй Канадын судалгааны байгууллага үзсэн байна. IDC-ийн шинжээчдийн тооцоолж байгаагаар дэлхийн ухаалаг гар утасны хэрэглэгчдийн тоо цаашид өсөх боломжтой. За ойрогт орнод Африк, Зүүн өмнөд Азийн бүс нутгуудад эрэлт түлхүү өсөж магадгүй байгаа юм а. За тэр тусмаа үйлдвэрлэгчид энэтхэг улсын зах зээлд бас голлох анхаарлаа хандуулж байна. Энэтхэгийн гар утасны зах зээл 3 дугаар улирлын байдлаар оны эхнээсээ 23% өсөж дэлхийн 2 дахь том зах зээл болж тэлээд байгааг IDC байгууллага онцолсон. За зөвхөн 12 дугаар сарын байдлаар энэтхэгийн зах зээлд 50 сая гаруй ухаалаг гар утас нийлүүлэгдээд байгаа юм. За энэтхэг улсын хувьд хямд өртөгтэй утасны эрэлт их байдгаас Samsung, Xiaomi, Vivo зэрэг брэндүүд зах зээлийн дийлэнх хувийг эзэлж байна. Харин Apple-ийн хувьд энэ нь сорилт тусаар байна гэж шинжээчид дүгнж байна. Учир нь энэтхэгт дундаж ухаалаг утасны ханш $250 байдаг бол Apple-ийн хамгийн хямд утас $400 байгаа юм а. Дэлхийн ухаалаг утасны хамгийн том зах зээл болох бүгд найрамдах Хятад улсын хувьд бол борлуулалт Дээрх онд 13.3% өснө гэж таамаглаж байгаа. За энэ зах зээлийн 68.3%-ийг дотоодын үйлдвэрлэгчид хангах төлөвтэй байна. За Apple-ийн хувьд iPhone 10-ыг зах зээлд гаргаснаас үүдэн Дээрх онд бол Хятадын зах зээлийн 7.7%-ийг хангана гэсэн төлөвийг IDC байгууллагын шинжээчид гаргаад байгаа юм а. Тэгвэл энэ хэсэгт эх онд гарахаар хүлээгдэж байгаа шинэ технологи болон технологийн салбарын хандлагын талаар онцолж байна. За энэ онд бол хиймэл оюун ухаан буюу AI технологийн салбарыг өнгөлсөн бол эх онд мөн AI-д суурилсан үйлчлэгээ бүтээгдэхүүнүүд зах зээлд гол тоглогч хэвээр байх хүлээлттэй байгаа юм. За хиймэл оюун ухаанаар орлуулагдах боломжтой ажлын байр өдрөөс өдөрт нэмэгдэж байгаа. 2020 он гэхэд бол хиймэл оюун ухаан 1.8 сая ажлын байрыг үгүй инэ гэж тооцоолж байгаа юм байна. Харин эсвэргээрээ 2.3 сая цоошин төрлийн ажлын байр бий болно гэж салбарын ажиглагчид онцолж байна. За тэр тусмаа автомашин үйлдвэрлэл банк санхүүгийн салбарт энэ шилжилт хамгийн их ажиглагдана гэж үзэж байгаа маа. Мөн 2018 он AR технологи буюу хагас бодит орчинд суурилсан технологийн тесрэлтийн жил байна гэж Forbes онцолж байгаа. Зөвхөн AR технологиор дамжуулан ойролцоогоор 1 тэрбум гаруй контент хийгднэ гэж тооцоосон юм. Мөн үүнийг дагаад зах зээл нь $100 сая хэлэх төлөвтэй байна. Тэгвэл энэ тоо 2020 он гэхэд 1 тэрбум $-оор хэмжигдэнэ гэж мэргэжилтнүүд үзэж байгаа юм а. Тэгэхээр робот удирдах үзнэ гэдэг бас нэгэн сонин дуршлаг, сонин мэдрэмж. Магадгүй ийм боломж хүн бүрт ойртож байгаа цаг үед бид амьдарч байгаамаа. Тэгвэл бизнес аялал нэвтрүүлгийн Токио хотод хийсэн цувралын хэсгээс танд сонирхолж байна. Сайн байна уу? Би дөнгөж сая Американ музейд Асиамар роботын үзүүлбэрийг үзчихээд ирлээ. Харин танд бидний гайхшруулах зүйл юу вэ? Энэ бол маш сонирхолтой зүйл. Энэ бол скелетоникс. Энэ роботыг туршиж үзээд надад үнэхээр сайхан санагдлаа. Ийм төрлийн робот бүтээх санаа анх хэрхэн төрж байсан бэ? Манай роботыг харсан хүмүүс ихэвчлэн аль нэг кино эсвэл хүүхэлдэйн киноноос санаа авсан уу гэж асуудаг.
Үнэн дээр бол тийм биш л дээ. Багасаа л би ямар нэгэн зүйл зохион бүтээх их дуртай хүүхэд байсан. Үүнээс л ихтэй гэж хэлмээр байна. Энэ маш олон төрлийн роботоо бид харж байна л да. Гол зорилго нь юу вэ? Ер нь цаашид юу хийхээр төлөвлөж байна? Скелетоникс загвар бол манай зорилттой загвар биш л дээ. Тиймээс цаашид улам сайжруулж илүү сайн робот бүтэхийг бид хүсдэг. Бидний хувьд яг үүн шиг хүнтэй холбогддог хэрнээ илүү хурдан хөдөлдөг, үүнээс илүү хүчтэй робот бүтээхээр зорин ажиллаж байгаа. Ирээдүйд энэхүү технологийн спорт ч юм уу аль нэгэн салбарт нэвтрүүлэх боломжтой гэж харж байгаа. Thank you very much. Тэгэхээр 2017 онд технологийн салбарт өрнөсөн гол шинжилэл үйл явдлууд болоод 2018 онд хүлээгдэж байгаа бүтээгдэхүүн үйлчлэгийг онцлсон технологийн цаг тусгай хөтөлбөр өндөрлж байна. Та бүхэн сайхан баярлалаа.